За би 1978 онд Улаанбаатар хотын 24-р сургуульд 1-р ангид орж байлаа. Сургуульд бол анх явхад анги танхимын саруул, цэлгэр, энэ засвар хийсэн тийм маш гоё үнэртэй их гоё байсан шүү. Хүүхдүүд их цуглаад, дуулаад, бүжиглээл их гоё байсан. Манай аав ихч намайг 2-р ангид байхад гадаадаас сургуулийн цүнх бэлгэлж ирсэн юм байна. Тэр нь тэгээд ийм гоё цэгэр, ягаан өнгийн хослолтой. Тэг өглөө босоод цүнхээ өөрөөл цүнхэндээ бүх дэвтэр номоо хийгээл явна гэдэг бол үнэхээр сайхан. Шүн баг нойр хүрдэггүй байла. Тэгэл өглөө босоод яарал цүнхээ өөрөөл явдаг байсан. Хичээлийн хэрэглэл, форум, тэр сургуулийн бэлтгэл ажиллалт хүүхдийн сурах хүсэл хэрэгцээлт бол би шууд нөлөөлдөг гэж боддог. Хүүхдүүд 9 сарын нэгэн шинээр сургуультай явахдаа хичээл номоо бэлдээд, формынхоо хувцсыг шинээр өмсөөд, ингээд багштайгаа очиж уулзаад, найз нөхдөг очиж уулзахаар явахдаа үнэхээр их баяр хөөртэй байдаг. Яг энэ үедээ бүх зүйл нь бүрэн бүтэн, бусдтайгаа яг адилхан тэгш хэрэгтэй одоо явж байгаа нь бол би хүүхдийн ирээдүйд хүүхдийн сурах хүсэл хэрэгцээлт бол үнэхээр нөлөөтэй гэж итгэдэг. За би дэлхийн зөнгөөс одоо жил болгон цохион байгуулдаг сургууль бэлэн аянд бол өмнөх жилүүдэд ч гэсэн нэгдэж бас өөрийнхөө хувь нэмрийг оруулж ирсэн. Энэ аянд нэгдснээрээ хүүхдүүдэд тэр хичээлийн хэрэгсэл, цүнх бүх зүйлийг бол өгснөөрөө бид тэр хүүхдүүдэд тухайн үед нь хичээл сурах боломжоор хангаа загсахгүй бас илүү их сурах хүсэл эрмэлзлийг нь бадрааж өгч байгаа учраас бол би бол энэ аянд нэгдэж байгаадаа маш их баяртай байдгаа. Тэгээд та бүхэн бас энэ аянд нэгдэрээ хүүхдийг бас ирээдүйдээ илүү ихтэй байх, сурах хүсэл эрмэлзлийг илүү сайнаар олж авах нь та бүхний хувь нэмрээ оруулна гэдэгт итгэв.